хурлын дарга эрхэм гишүүдээ хөгжлийн бодлого төлөвлөлт төвийн удирдлагын тухай хууль 2020 оны 5 сард батлагдсан. За үүний дараа 2020 оны 8 сард 5 жилийн үндсэн чиглэл батлагдсан. Энэ 5 жилийн үндсэн чиглэл тусгасан зорил дарга хэмжээг хөрөнгийн эх үүсвэр тусвараар нь ангилж жилийн төлөвлөгөөний төслийг эх оролд хэрэгжүүлж батлуулна гэсэн ийм заалт байгаа учраас энэ заалтын дагуу Монгол Улсын 22 оны жилийн төлөвлөгөөний төслийг та бүхэнд өргөн барьж танилцуулж байна. Нийт 6 бүлэг 23 зорилттой 263 арга хэмжээ энэ төсөлд туссан. За нийт 10 их найд төгөргийн санхүүжилт шаардлагатаас улсын төсвийн хөрөнгөөр 870 орчим тэрбум төгрөг, орон нутгийн төсвийн хөрөнгөөр 111.7 орчим тэрбум төгрөг, гадаадын зээл тусламжийн хөрөнгөөр 2.2 их найд төгрөгийн санхүүжилт, төр уугийн гэвчлийн түншлэлийн хүрээнд 1.2 их найд, за бусад их үйлсвэрийн хүрээнд 5.7 их найд төгрөгийн ийм өртөгтэй төлөвлөгөөг та бүхэнд танилцуулж байна. Энэхүү төлөвлөгөөг хэрэгжүүлснээр эх онд эдийн засгийн бодит өсөлт 4.6%, инфляц 5.8%, төсвийн алдагдлын дотоодын бүтээгдэхүүнд эзэх хувь 3.6% орчин байхаар төлөвлөж байгаа гэдгийг танилцуулж байна. За энэ 6 бүлэг арга хэмжээ гэдэг дотор нь цар тахлаас үүдэлтэй хүндрэлийг давамтуулах нэг бүлэг асуудал, хүний хөгжлийн бодлоготой холбоотой 2 дахь бүлэг асуудал, эдийн засгийн бодлоготой холбоотой 3 дахь бүлэг асуудал, цахим бодлоготой холбогдлоо 4 дахь бүлэг асуудал, ногоон хөгжлийн бодлого гэсэн 5 дахь бүлэг асуудал, за 6 дахь нь нийслэл ба бүс нутгийн хөгжил гэсэн ийм зорилтын хүрээнд энэ 263 арга хэмжээ хуваарлагдсан гэдгийг та бүхэнд танилцуулж байна. Энэ 22 оны төлөвлөгөөний төслийг хэрэгжүүлж баталж өхийг эрхэм гишүүд та бүхнээс хүсэж байна. Баярлалаа та бүхэн.